асуулт байна. Энэ яам яам салбар салбарууд дээр нэг статистикийн мэдээлэлүүд яваад байдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо яг харьяалсан салбарын хэмжээнд яамдуудаас нэлээдгүй судалгаа шинжилгээнүүд гарч ирдэг. Нэлээд дүнэлтүүд гардаг. Тэгээд мэдээллүүд нь та хэдийн статистик мэдээлэлтэй ингээд зөрөөд идэг. Тэгэхээр энэ дээр ер нь ямар шоу арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ? Тэр та хэдийн одоо мөрдөг дүрм журам дотор ч энэ мэдээллүүдэд нэгтгэх эсвэл одоо зөвхөн одоо статистик байгууллагаас статистикийн асуудал хариуцсан том мэдээллийн асуудал хариуцсан байгууллагаас гарсан мэдээллийг ашиглаач гэдэг юм уу? Ийм үүсгэхтэй зүйлүүд байна уу? Эсвэл одоо ийм зүйлүүд нэмж хийх шаардлагатай байна уу? Мэдээлэл нэг мэдээлэл явдаг, нэг тоо, нэг одоо судалгаа, нэг статистик мэдээлэл явдаг, энэ нэгдсэн нэг мэдээллийн систем дотор яаж ажиллаж орж иж байгаа гэдгийг асуух гэсэн юм. Баярлалаа. За, 3 номер хариулъя. Баттаа дараа. За, эрхэм гүшүүн Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. За, статистикийн цохой хуулийн дээр бол төрийн байгууллагууд аж ахуйн нэгж иргэдээс мэдээлэл цуглуулах дээр бол тодорхой маягтыг батлуулах ёстой байдаг. За, энэ маягтыг бол үндэсний статистикийн хороо хуулийн дагуу баталж, за, энэ маягтын дагуу төрийн байгууллага аж ахуйн нэгжүүдийг бол статистик мэдээлэл гаргаж цуглуулах ёстой хуульчилсан байдаг. Тэгээ энэ дээр бол төрөө танилцуулах дээр дурдсан 541 маягт одоо батлсан гэдэг нь маань энэ төрийн яамд агентлагуудын энэ одоо мэдээлэл маягтуудын тоог нэгтгсэн байдлаар хэлж байгаа. За, тэгээд өнгөрсөн онд бид тайлангаа оруулаад Батэрдэн гишүүнээс энэ хуульд ирэх зүйн орчныг сайжруулах, ялангуяа төрийн байгууллагын хоорондын мэдээлэл солилцоог сайжруулах мэдээллийн зүрүүг одоо арилгах талаар бол чиглэл өгсөн. За, энэ талаар бид Парис 21 гээд хөгжиж байгаа орнуудын статистикийн байгууллагыг дэмжих байгууллагаас одоо 3 зөвлөх авч ажилуулж байгаа. За, тэгээд статистикийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар яг одоо энэ төрийн нэгдсэн мэдээллийн санг үүсгэх, за, төрд байгаа мэдээллүүд хоорондоо одоо мэдээллийн сангуудын чанараас шалтгаалж зүрдэг асуудлыг шийдэхээр энэ хуулийн шинжилтээр ажиллаж байгаа. Утгагүй одоо энэ 9 сараас хуулийн төслийг бол босруулж одоо хууль санаачлагч дүрэн барьхаар ажиллаж байгаа. За, баярлалаа. Болгон тавьж шүү асуулт асуу.